тархины одоо шохоожилтын талаар нэг товчхон ярих гэж бодлоо. Тэгээд шохоожилт нь болохоор өөрөө одоо бидний тархинд тохиолддог шохоожилтыг бид нар одоо хэд хэдэн одоо шалтгаанаар авч үздэг. За энэ дээр нь болохоор одоо физиологийн тийм ээ физиологийн насжилттай холбоотойгоор үүсдэг суурин зангилаа, судаслаг багц, за pineal gland борхцоо бидийн одоо шохоожилтаар тохиолддог. За дараачих нь болохоор ерөнхийдөө одоо pathological тийм ээ эмгэг одоо тийм шохоожилтууд идэг. Үүнээр болохоор бид нар одоо subcortical, cortical одоо шохоожилтуудыг хамруулдаг. За үрвслийн шалтгаантай за үрвсэл нь ингээд архарсан үед үүсдэг юм шохоожилтууд байж идэг. За тоорчийн халдварын үе тийм ээ cytomegaloviruсын халдварын үе гэдэг ч юм уу. За дараачих нь болохоор одоо нөгөө хуучингууд архаг одоо шигдээсийн дараах одоо шохоожилтууд. Дээрээс нь болохоор одоо шимэгчийн халдварын архагсан одоо өөрчлөлтүүд тийм ээ нейросистемикозисын одоо архагсан хэлбэр за зарим тохиолдолд одоо хавдруудын шохоожилтууд байж болж байна. За судасны одоо малформацийн одоо шохоожилтууд гих мэтлэн маш олон одоо шалтгаантай. Дээрээс нь болохоор зарим тохиолдолд метаболик одоо өөрчлөлтүүд hypoparathyroidism-ийн өөрчлөлтүүд за тэгээд өөр одоо фахрын өвчин гэдэг ч юм уу тийм ээ. Зөндөө олон одоо өвчнүүдийн одоо үед шохоожилтод паренхимийн одоо шохоожилтоор илэрч болдог. За тэгээд ер нь бол одоо энэ шохоожилтыг болохоор ягаад ярих болов гэсэн чинь саяхан нөгөө нэг өвчтөн одоо өвчтөн гэдэгтээ одоо шинжилгээ хийлгсэн хүмүүс маань энэ ч миний ингээд сүрийн зангилаанд жижигхэн шохоожилт байдаг гэсэн тэрийг ингээд илүү сайн нарийн одоо шинжилүүлэхээр имра хийлгсэн сарын өмнө сэтий хийлгсэн гэж байгаа байхгүй. Тэгэхээр ер нь бол одоо шохоожилтыг бид нар сэтий дээр илүү сайн харах. Тэгэхээр susceptibility with imaging-ээр ингээд бид нар шохоожилтыг бол үнэлэх боломжтой болж байгаа. Гэхдээ илүү маш сайн илүү одоо юу дээ шохоожилтыг илүү сайн мэдэрдэг одоо имра шинжилгээнээс илүү маш сайн ингээд мэдрэх харуулах энгийн бөгөөд хамгийн их одоо хэрэглэгддэг шинжилгээ бол өөрөө томограф байдаг. CT. Тийм учраас одоо физиологийн иймэрхүү одоо насжилттай холбоотойгоор үүссэн шохоожилтууд юм. Иймэрхүү одоо шохоожилттай холбоотойгоор өөрчлөлтүүд байх юм бол илүү одоо CT авах юм бол илүү зүгээр байдаг гэж хэлмээр байна. Тэгээ ер нь бол одоо ингээд жижигхэн юм одоо борхцоо бидийн шохоожилт юм уу одоо судаслаг бидийн шохоожилт юм уу нэг тиймэрхүү одоо шохоожилтыг судалдаг одоо вакцин тийм ээ шохоожилтуудыг нэг одоо физиологийн гаралтай учраас тэрийг нэг follow up хийгээд байман CT явуулах шаардлага бол байдаггүй. Өөр одоо шалтгаантай байх юм бол илүү нарийн шинжилгээ хийх нь хэцүү юм байна.